Чамайг шөнөжингөө хиймээр байна. Чи хичээллээ юм уу? Чамайг шөнөжингөө хиймээр байна. Хичээллээ юм уу? Чамайг шөнөжингөө хиймээр байна. Чи хичээллээ юм уу? Чамайг. Эй, чи хичээллээ юм уу? Би чамайг шөнөжингөө хиймээр байна. Яасан бэ, ажиллахгүй байгаа юм уу? Юу яриад байгаа юм бэ? Хамгийн best-ийг хэлэх үү? Энэ бүр аймар за юу. Зэ. За, чи тамхи юм уу? Зэ. Учир нь би чиний бөгсийг хазмаар байна. Яа. Оо, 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 twerk. Га twerk хийчих. Биш ээ, хажуу талаас ингэж харж байгаад. Ингэж харж байгаад. Ээд одоо ард талаас. Дороо. Зэ, зэ, зэ. Юу хийж байгаа юм бэ? Юу хийгээ бүжиглээд байгаа? Үү, үү. Үү. Ийм бүжиг мэдэх үү чи? Ийм бүжиг байдаг шүү дээ. Ингэдэг. Биш ээ, тонгой жоохон тонгой. Аа. Зүйтэй. Одоо ингээд дэлхий дээр 8 тэрбум хүн байгаа шүү дээ. Тэгсэн чинь дэлхий дээр гэнэт нэг өдөр бүм гэж солир унаад бүх хүмүүс үхсэн. Аймар мянганы азаар зөвхөн чи бид хоёр л амьд үлдсэн. Тэгээд хоёулаа гэнэт хүү энэ хүмүүс чи хайчваа гэд хүмүүсийг ингээ хайж яваад онгоц монгоц ингээ дээрэмдэж унаад дэлхийгээр ингээ хүмүүс хайж яваад нэг ч хүн байхгүй. Тэгээ хоёулаа бүр гайхаад энэ хүмүүс яач вэ? Яагаад бүгдээрээ амьд хүмүүс олдохгүй юм уу гэд зөндөө хайж яваад. Тэгээ нэг өдөр би чам дээр хүрч ирээд хөөе одоо энэ хүн амьтан хайж явахаа болио. Угаасаа дэлхий дээр чи бид хоёр л амьд үлдсэн юм байна. Одоо тэгвэл хоёулаа ингээд цаашдынхаа амьдралыг бодоод Адам Ева хоёр шиг ингээд хүн төрөлхтний амьдралыг ингээд цааш нь үргэлжлүүлэхийн тулд хүүхэдтэй болъё гэд би чамаас асууна. Тэгээ чи хүүхэдтэй болохыг зөвшөөрөх үү? Үгүй. Үгүй? Аа. Хэн намайг хориглох юм? Дэлхий дээр ингээд 7 тэрбум хүн байгаа штэ. За. Тэгээд чи зөвшөөрч байна уу? Нэ яг тийм бол тэгэл. Тийм юм уу? Тийм юм уу, үгүй юм уу? Тийм. Тийм юм уу? Дугаар өгчөж. За. Чи 40 бята юм уу? Тийм ээ, би 40 бята. Учир нь би чиний дотор ороод шатмаар байна яг л хорхог шиг. Чи хар батаг юм уу? Учир нь би чамайг шахаад дээр нь сүүтэй тосоод түрхмээр байна. Одоо ингээ хоёулаа хүн төрөлхтний амьдралыг ингээ цааш нь үргэлжлүүлэхийн тулд ингээ хүүхэдтэй болъё. Тэгээ би асууна. За. Тэгээд чи зөвшөөрч гин үү? Тийм үгүй? Үгүй. Үгүй мөө? Үгүй. Энэ намайг хориглох юм? Юу гэсэн үг юм? Би үгүй гэж байхад чинь угаасаа өөр ямар арга байгаа. Чи дийлэхгүй шүү дээ. Юу гэсэн үг юм? Би чи тэр л байгаа шүү дээ дэлхий дээр. За тэгээд угаасаа за хоёулаа хүүхэдтэй боллоо гэж бодъё за юу. Тэгээ хүүхэдтэй болох юм бол хүүхэд маань хэнээс дахиж хүүхэдтэй болох юм? Юу гэсэн үг юм? Аа. Чи хүн төрөлхтнийг аврая гэдэг байгаа зү. Тэгээ хоёулаа хүүхэдтэй боллоо. Хоёулаагийн хүүхэд дахиад өөр хаанаас хэнтэйгээ хүүхэдтэй болох юм? А тийм байна те. Тийм, тэгэхээр наадах чинь угаасаа ямар ч хэрэггүй, угаасаа тэгэл үхнэ л гэсэн үг. Тийм байсан байж тээ. Урчил байна. Шведээр чи хөөрхөн шүү baby гэдгийг юу гэдэг? Дээр сайн baby. Дээрсэн сай би. За болоо бол. Дээр чинь сай биш ээ, дээрсэн сай би. Асуулттай pick up line шүү. Нэг онгоц ингээ нисчээдэг байхгүй юу? За. Мянган тоосго эцэцэн онгоц нисчээсэ. Тэгсэн чинь мянган тоосгоноос нь нэг ширхэг тоосго ингээд доошоо уначихсан. Тэгээд онгоцонд хэдэн тоосго үлдсэн бэ? 999. За зөв байна. Тэгвэл тэр нэг тоосго нь хаана байгаа вэ? Унасан тоосго нь. Газар. Үгүй ээ. Мэд боожхоо. За. Тэр нэг тоосго нь арай унаж амжаагүй ингээ агаар дээр явж байгаа. Тэгээ тэр нэг тоосго нь тоосго биш. Тэр нэг тоосго нь би байсан. Тэгээд одоо тэр тоосго нь агаар дээр доош унаад чиний дээр очиж унана. Аймар энэ. Аймар аймар. Би муу охин бай. Би бол муу охин гээл дээ. Яах гээд аа? Үгүй зүгээр гоё юм хэлье. За яг би аймар муу охин гээл дээ. Би аймар муу охин. Чи миний муу охин байгаач. Би чамайг зодмоор байна. Болно. Энэ хэрэгтэй харин. Ингээ бичсэн шүү. YouTube дээр байгаа. За. За. Одоо эхний бичлэгээ маргааш Маргааш. Sub дараа, лайк дараа, хонгоноо дарна за. За мундаг. Баярлалаа. Одоо.